Эрхэм үзэгчдээ бид өнөөдөр студидтэй зочноо урьж ирүүлээд байна. Бидний өнөөдрийн зочноор эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга Очир Ата хүрэлцэн ирээд байна. Баярлалаа танд урилга маань хүлээж авч ирсэнд. За сайн байна уу? Бүгдээр өдрийн мэнд хүргэе. За битүүрийн ярилцах сэдэв мэдээж ойлгомжтой. Одоо сүүлийн өдрүүдэд маш их анхаарлын төвд байгаа. Одоо эмч багш нарын цалингаа нэмэгдүүлэх тухай жагсаал байна тийм үү, жагсаал болж байна. Энэ салин нэмэх асуудлыг бол ер нь байнга л тавьж яадаг л да. Гурван талд хэлэлцээрийн биелэлт муу байна гэж үзэх үү? Энийг яг инфляцтай холбож яах вэ? Ер нь бол эрүүл мэндийн салбарын ажилтан ажилчдын цалин бусад салбарынхантай харьцуулахад доогуур байгаа тийм. Тэгээ энийг нь бол бид нөгөө гурван талт хэлэлцээрийн үр дүнд үйлдвэрчний хэвлэл ажил олгогч эрүүл мэндийн яам жил болгон одоо энэ дээр цалингаа нэмэгдүүлэх, энэ дээр нь анхаарах, засгийн газарт болон улсын хурлд энэ асуудлуудаа тавих асуудал байнга л хөндөгдөж байдаг. Тэгээ бид ч гэсэн бас өнгөрсөн жилийн 3 талт гэрийнхэн хэлцээрийнхэн үр дүнгээр бас тэндээ тусгасан байдаг тийм ээ. Энэ жилийн хувьд инфляц юм төвшөнтэйгээ үнийн хөрөгдлийн төвшөнтэйгээ холбогдсон салбарынхын цалингийн асуудлуудыг байнга хөндөж тавьж байдаг. Саяхан бол үйлдвэрчний хэвлэлээс зохион байгуулсан нийт эрүүл мэндийн салбарын ажилтан ажиллагчид бас боловсролын салбарынх нэгдсэн энэ жагсаал бас болсон. Энийн хүрээнд харьцангуй харин одоо Монгол Улсын засгийн газар дээр эрүүл мэндийн сайд маань хүлээж авч орж тэгээд засгийн газрын төвшөнд сангийн яамд цалинг үе шаттайгаар нэмэгдүүлэх эхний ээлжинд 2 дахь ээлжинд 3 дахь удаагийн ээлжиндээ одоо нэмэгдүүлж байх ийм үүрэг даалгавруудыг бол өстой эрүүл мэндийн сайд болон сангийн яамд үүрэг чиглэлсэн. Тэгэхээр цаашдаа бид яах вэ гэхээр энэ салбартаа байж байгаа юмны үн өсөж байгаатай инфляцийн төвшөнтэй үед болон эрүүл мэндийн салбарын ажилтан ажилчдын цалингаа байнга нэмэгдүүлж явах энэ бодлогодоо оруулж явах асуудал гэдэг нь бас хууль эрх зүйн зохицуултыг хийх ёстой л гэж харж байна. Энэ ер нь эрүүл мэндийн салбар ер нь яаж санхүүждэг юм бэ? Хуучин ч юм бол одоо эрүүл мэндийн салбар бол төсөөс цалинждаг байсан. Төсөөс санхүүждэг байсан. Одоо бол эрүүл мэндийн салбар 2 санхүүжилттэй. Та бүхэн мэдж байгаа одоо бол эрүүл мэндийн даатгалын сан дээр төвлөрсөн сангаас гүйцэтгэлээрээ санхүүжилтийг авдаг. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн салбар маань Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын өмнө одоо эрүүл мэндийн салбарыг хүлээсэн үүрэг бол нэг ч иргэнийгөө орхитуулахгүй эмнэлгийн тусламж үйлчилгээнд хамруулах ийм зорилтыг тавьж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын өмнө хүлээж зорилтоо хангаж ажилладаг. Тэрнийхэн дагуу эрүүл мэндийн салбараас гүйцэтгсэн гүйцэтгэлээр даатгалын сангаас санхүүжилт авдаг. Энэ даатгалын сангаас санхүүждэг болсон. Нөгөө нэг нь бол даатгалын сангаас биш төсвөөс санхүүждэг. Өөрөөр хэлбэл нөгөө заашгүй шаардлагатай гинтийн осол гэмтэл аваар ослын үед болон төрийн захиргааны санхүүжилт нь бол төсвөө санхүүждэг. Ийм 2 санхүүжилттэй болсон гэсэн үг. Тэгэхээр бид нэг иргэнийрээ санхүүжилт бол жишээлбэл өрхийн эрүүл мэндийн бол анх шатны эрүүл мэндийн байгууллагуудаа бол байнга шууд тогтмол зардлыг өгчдөг тийм. Нөгөө талаараа эрүүл мэндийн даатгалаас эрүүл мэндийн байгууллагууд маань гүйцэтгэлээрээ санхүүжилт авдаг. Ийм тогтолцоо шилжсэн байна. Ер нь ингээд одоо сүүлийн үед бас ингээд нэлээд яригдаад одоо шүүмж хүлээгээд байгаа нэг юу бол эрүүл мэндийн даатгалын сан хоосорсон гэж ийм нөхцөлд одоо яаж санхүүжиж яаж одоо эмч нараа цалинжуулж цалин хөлсийг нэмэгдүүлэх юм бэ? Тэгээд ямар үйл ажиллагаа явуулах ямар бодлого барьж байна тий? Эрүүл мэндийн даатгалын сан цаашдаа бол эрүүл мэндийн салбарын хамгийн том санхүүжилт бол түрүүн гүйцэтгэлийн санхүүжилт байна. Энэ гүйцэтгэлийн санхүүжилтэнд ороод бид 3.8 жил болж байна. За бусад орнуудыг би сайхан Турк улсад эрүүл мэндийн сайдынхны урилгаар бас яваад ирсэн. Тэнд харахад бол одоо 17-8 жилийн түүхтэй гүйцэтгэлийн санхүүжилт эрүүл мэндийн даатгалын санхүүжилт нь Европт бол жигдэрч гисэн. Одоо ямар ч асуудалгүйгээр санхүүжилт авдаг болсон баг жишээтэй. Манай салбар манай орны хэмжээнд бол одоо 3.4 жилийн л одоо дөнгөж одоо бойцох шатандаа явж байгаа. Тэгэхээр бол цаашдаа энэ бол эрүүл мэндийн салбарын хамгийн том санхүүжилтийн шинжилгээний нэг хэлбэр. Энээсээ цаашдаа бид ухрах ёсгүй. Гагцхөө эрүүл мэндийн даатгалын сандаа төвлөрч байгаа тэр хөрөнгө мөнгө эрүүл мэндийн байгууллагуудаас гаргаж байгаа тэр нэхэмжил өсөн нэмэгдэж байгаа тэр тусламж үйлчилгээнүүдэд хүрдэг л байх ёстой.
бүрэн гүйцэд хүрчээж эрүүл мэндийн байгууллагын гаргасан санхүүжилтийг гаргасан үйлчилгээнд нь тэр санхүүжилтээр санхүүжлэгт бүрэн хүрдэг байж л одоо юмны инфляц энэ одоо өсөн нэмэгдэж байгаа хэрэглээндээ тохирсон санхүүжилтэл байх ёстой. Тэгэхээр бол бид энэ санхүүжилтийн олон асуудлуудыг шийдэх олон гаргалгаануудыг авч байгаа. Яагаад эрүүл мэндийн салбарт бас эрүүл мэндийн даатгалын санд энэ одоо өр төлбөр үүсэж байна гэдэг асуудал нэгдүгээр тавигдана. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын сандаа цуглаж байгаа эрүүл мэндийн даатгалын санг бүрдүүлж байгаа энэ их усрууд маань олон талын асуудлууд байна. Жишээлбэл одоо тэр даатгалын санд бүрдүүлж байгаа хөрөнгүүд улсын байгууллагаас ч байна. Эсвэл одоо төрийн болон төрийн бус байгууллагууд тэр нөгөө дампуурсан нөгөө санд нь хийгээд мөнгө алдсан олон шалтгаантайгаас даатгалын сандаа мөнгө нь бүрэн цугладаг. Тэрнээс үүсэлтэйгээр сар сардаа эмнэлгүүдэх гүйцэтгэл нь бүрэн очдөг л байна. Тэгэхээр цаашдаа энэ эрүүл мэндийн даатгалын сангийн одоо үйл ажиллагааг жигдрүүлэх, бие даасан хэлбэр рүү оруулах, аль нэгэн албан тушаалтан эрх мэдэлтэн эрүүл мэндийн даатгалын сангаас дураараа мөнгө гаргадаг, санаачлагаараа одоо аль нэг чиглэлөөр шилжүүлдэг энэ асуудлыг л болиулах ийм шаардлага өөрчлөлтийг хийж байгаа. Байгууллагууд бол за ялангуяа ажилтан албан хаагчид бол яг байгууллагын нэгдсэн журмаар аваад шилжүүлдэг штеп. Тэгэхээр бол төвлөрөөд ийн л гэж ойлгодог л доо. Тэгээд яг ингээд төвлөрч чадаж байгаа эсхийг хянаж чадж байгаа юу? Тийм. Тэгэхээр бол жишээлбэл одоо эрүүл мэндийн даатгалын санг бүрдүүлдэг их усрүүд байна. Тэ хуулиараа бол 5 их уср тэ. Аман төрөөс даадаг их усрүүд байна. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалд бол одоо жишээлбэл ахмад настан, хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэдэн, оюутан залуучууд 18 хүртэлх 18 хүртэл насныхан энийг л төрөөс төлбөрийн даадаг учиртай. Энэ төлбөрөө биднээс төрөөс даадаг төлбөрийг жоон нэмэгдүүлээч л гэж байна. Тодорхой хэмжээнд нэмэгдүүлдэг боловч даатгалын санд нь бас төдийлөн одоо нэг хэрэгцээг хангаж чадахгүй байна гэж. Нөгөө асуудал нь бол эрүүл мэндийн даатгалын санд бүрдүүлж байгаа тэр их усүр бүрдүүлэгч байгууллагууд одоо жишээл эрүүл мэндийн даатгал өөрөө байцаагч нар байхгүй. Одоо ингээд төрөний орсон тавитрын яасан тэр хүүгээр орж исэн орлогуудыг өөрөө цуглуулдаг. Нийгмийн даатгалын сангаас нийгмийн даатгалаас цуглуулж байцаагч нь цуглуулж өгөхөд эрүүл мэндийн даатгалын санд руу шилжүүлдэг байна. Тэгэхээр энэ шилжүүлгэн дээр нөгөө нийгмийн даатгалынхан маань дутуу өгдөг. Оны эцэс одоо жишээлбэл манайх нийгмийн даатгалын сангаас эрүүл мэндийн даатгалын санд руу тэр хураамжаа аваад одоо 80 хэдэн саядаг 83 тэрбум төгрөгийн дутуу өгсөн байх жишээтэй байхгүй. Энтэй адилхан сам том тоош. Одоо жишээл бишээл эрүүл мэндийн даатгалын санд нийгмийн даатгал нь 83 тэрбум төгрөгийн өртөө. Эрүүл мэндийн байгууллагын бүх ажилтан ажиллагч маань 38 тэрбум төгрөгийн нийгмийн даатгалын сангийн өртөө. Яг өнөөдрийн байдлаар 130 гаруй тэрбум төгрөгийн одоо эмийн өртөө эрүүл мэндийн салбарууд маань. Тэгэхдээ бид яаж зохицуулж яах вэ гэдэг асуудал гарч байна. Одоо ингээд иргэдийн маань асууж байгаа асуулт одоо ингээд сан багассан гэрээр мөнгө чинь хөрөлцөхгүй байгаа юм бол дахиад эмнэлэг маань одоо зогсох юм уу, санхүүжилт болохгүй юм уу? Сүүлийн саруудад одоо санхүүжилт маань хүрэх юм уу? Цалингаан тавьж чадах юм уу гэдэг асуудал байнга асуудаг. Тэгэхээр энийг зохицуулахын тулд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл гэж байдаг. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас тодорхой хэмжээний салбарынхаа яамтай бодлогын асуудлууд тэр хөрөнгө хуваарлтын асуудлуудаа шийддэг. Тэгэхээр бид өнгөрсөн жил ихэд оны эхний 3-4 сард ч нэг 318 тэрбум төгрөгийн өрийг тарж шийдвэрсэн байна. Тэгээд энэ тэр шийдлээс хойш өрийн дарснаас хойш эрүүл мэндийн даатгалын одоо эмнэлгүүдтэй байгаа өр нь одоогийн байдлаар 200 гаруй тэрбум төгрөг даваа авчиж байгаа. Тэгэхээр бол биднээс үлдсэн хугацаанд байгаа энэ сар сардах санхүүжилтийг аль болох хүргэх зохицуултыг одоо жишээ эмнэлэгдээ бүр яаралтай цалингаан тавьж чадахгүй юм эсвэл эмнэлгийнхаа хэрэгслийг тавьж чадахгүй төвшөнд хүрэхгүй учраас зохицуултуудыг бодлогын зохицуултуудыг хийж өгдөг. Өөрөөр хэлбэл одоо хүмүүсийн маань зарим нь яриад байдаг, зарим нь шүүмжлээд байдаг. Яахарахгүй зохицуултыг бол хийхгүй бол эхний хуучин бол яадаг байсан гэхээр сарынхаа сүүлийн мөнгүүдийг оны эхнийхэн тэр дутагдж байгаа мөнгөн дээр татаад аваад зээлээр аваад хэрэглээд байдаг. Тэгээд
оныхон сүүлийн тэр 10, 11, 12 саруудыг мөнгөнд дутагдaltaй болчиход тэгээд бүр эсэл үүсэх төвшөнд хүчдэг байсан. Одоо тэгвэл биднээс ингээд сар сард нь хуваарлаад өгч байгаа. Эрүүл мэндийн даатгалын тэр хөрөнгөийг санхүүгээс гарч байгаа эмнэлгүүдэд орж байгаа хөрөнгөийг сар сард нь ямар ч байсан хуваарлаж өгөөд сар сарын тэр гүйцэтгэлээр санхүүжилтийг олгочихж байгаа. Олгочихно гэсэн үг. Тэгэхээр бол бүр санхүүжилт байхгүй зогсно гэсэн ойлголт байхгүй болох нь ш. Энд бас нэг эмнэлгийн хэрэгсэл энэ тангийн бас хомсдол үсэд байна гэдэг. Сая бол дөнгөж хэдхэн минутын өмнө явсан мэдээллээр бол 6 сарын нөөц байгаа гэсэн мэдээлэл байлээ л дээ. Яг бодит байдал ямар байгаа юм? Тэгэхээр бол ерөөсөө бидний эм эмнэлгийн хэрэгсэл эмийнхаа хэрэгцээ шаардлагыг одоо манай бүхэл эрүүл мэндийн байгууллагууд нь өөрөө захиалгаад өөрөө тендерээр авдаг. Одоогийн би тэр үнийг цухас дурдсан да нэг 130 гаруй тэрбум төгрөг шүү дээ. Тэрнээсээ сая бол зохион байгуулалтын арга хэмжээнүүд, сахилгын сайжруулах төсвийн ерөнхийлөгчийн захирагч нарт хариуцлага тооцож ажилласнараа энэ жилийн сая сүүлийн 1-2 сар 50 гаруй тэрбум төгрөгийн одоо хөрөнгийг эрүүл мэндийн байгууллагаас эмнэлгийнхэнд эмийн өрөндөө шилжүүлж дарах одоо чиглэлүүдийг өгөөд өгсөн байгаа хичээлтэй. Цаашдаа гэсэн бид одоо бас 80 тэрбум төгрөгийн санхүүжилтийг энэ эмнэлгийнхаа өрөнд шийдэж өгнө. Тэгэхээр түрүү ингээд тавьсан хэдийгээр ингээд санхүүжилт маань одоо тодорхой улсын төсвөөс санг бүрдүүлэх санхүүжилт өөрөө тодорхой. Тэгээд нөгөө эмнэлгүүдийн авах мөнгө нь тодорхой. Тэгэхээр энэ байгаа мөнгөнд зохицуулж л биднээс тэр хуваарлтуудыг эмнэлгийн байгууллагуудаар хийгээд байгаа. Хитрхийг үрлэх юм биш. Хитрхийг одоо эрүүл мэндийн байгууллагатаа тавьж байгаа, олгож байгаа эмнэлгийн тусламж үйлчлэгийг явуулаа. Тэр эмнийхээ өрийг дараа ажилтан ажилтныхаа цалинг тавиал гэдэг эхний дөрөнд энэ зарчмыг л барьгаад байгаа. Тэгээд магадгүй одоо ингээд энэ санхүүжилтийн хүндрэлтэй байгаа сар сартаа тавигдсан төсөв чинь одоо биднээс ингээд тавигдаад ингээд яг одоо багахан ч гэсэн хүндрэлтэй байгаа юм багсан хуваарлцсан энэ төсвөө тэр олон одоо нэмэгдэл цалинд юм уу урамшуулд юм уу эмнэлгийн тусламжийн эмийнхээ чиглэлийн бус хөрөнгө рүү битгий зарцуулаад их юм бол хариуцлага тооцно гэдэг л ажлыг өргүү зардал битээ гаргах. Өргүү зардал битээ гаргах. Ашигтай байлаа. Та түрүүн бас гүйцэтгэл гэдээ ярьж илээ. Одоо эмч нарынхаа эмнэлгийн байгууллагынхаа ажилчдын цалин бол үе шаттайгаар нэмэгдүүлнэ гэдэг гүйцэтгэл гэдээ ярьжсэн. Гүйцэтгэл гэдэг дээр бас багш нар нэлийн тийм сэтгэл дундуур байгаа шиг байлаа шүү дээ. Яг эмч нарын хувьд ямар гэдэг юм бол энэ ялгаа юу вэ? Давуу тал юу вэ? Жишээлбэл одоо багш нарын тэр гүйцэтгэлийг багш нар яагаад ургуулдгийг би сайн би салбарын хүн биш бас. Тий. Харсангүй тийм ээ. Тэгэхдээ эрүүл мэндийн салбарлах гүйцэтгэлээр санхүүжилтэн гэдэг бол жишээл тав тэр эмнэлгийн ажилтан гардан үйлдэл хийсэн эмнэлгийн тусламж үйлцүүлсэн тэр болгон онш болгон чинь өөрийн одоо эрүүл мэндийн даатгалаас авдаг үн цэнтэй байгаа байхгүй. Тэр үйлчлэгийг авсныхаа хэрэг эрүүл мэндийн даатгал нь санхүүжилж явах үүрэгтэй. Тэгэхээр нөгөө эрүүл мэндийн даатгалд байгаа одоо нэг хомсгон байгаа дутагдаад байгаа тэр сан чинь мөнгө чинь эмнэлгийнхаа тэр өсөн нэмэгдэж байгаа тэр гүйцэтгэл санхүүжилтийг бүрэн дүүрэн санхүүжүүлж чадхаа болчиход. Тэгээд ингээ бохимдлуулсаад байгаа. Эрүүл мэндийн салбар жишээлбэл одоо манай анхан шатны эрүүл мэндийн байгуул сумын ерхий эрүүл мэндийн зарим нэг байгууллагууд одоо байгаа дансанда 800-аас 500 сая төгрөгийн одоо үлдэгдэлтэй байгаа байхгүй. Сайн ажиллаж байгаа тийм сайн үр дүнтэй эмнэлгийнхаа тусламж үйлчилгээнд бас нөөц бүрдүүлчих гисэн. Хуучин бол одоо ерхий эрүүл мэндийн байгууллага тийм сумын ерхий эрүүл мэндийн байгууллага дээр давсан орлогын шууд ус хураагаад авчдаг байсан. Одоо бол давсан орлогын өгөөд тэр дансанд нь байлгаад тэрийг анхан шатны эрүүл мэндийн байгууллагууд өөрсдөө зарцуулах эрх нь юунд зарцуулах эрх нь нэгтгэсэн байх жишээтэй. Тэгэхээр бол түрүүний анхан шатныхаа эрүүл мэндийн байгууллага дээр 500-аас 800 сая төгрөгийн одоо нөөцтэй хадгаламжтай байна. Тэгэхээр тэр болгон биднээс бас тэрийг зохицуулахын тулд энэ удаад нь төрөөс санхүүжилтээ тэрийг хэрэглээд оны дараагаар тэр мөнгөнд буцааж санхүүжилтийн буцааж тавьж өгөх гэдэг нь зохицуултыг бас хийж байгаа. Та бүхэн ярилцлага ер нь дуусах төгөж байна. Та тавчхан хариулал маш сайн байна. Ягаад гэвэл одоо яг энэ цаг мөч чинь ууг нь бол улсын төсөв хилцэгдэж байгаа цаг. За тэгээд данч улс их оронд бас ийм үйл явдлууд өрнөд байна. Янз янзын үйл явдлууд өрнөд энэтэй холбоотой ч юм уу. Эсвэл одоо яг ингээд төсөв хилцэж байгаа энэ үед цалин пүнлүүгийн нэмэх юун дээр
төсвөө оруулж болдгоо мó? Одоо биднээс бол төсөө хайл 6 сараас эхлүүлэл төсөө сангийн яамдаа хөрвүүлчихсэн тийм ээ. Гэхдээ энэ дээр цалин хөлсний асуудал сайн нийгмийн өндөр одоо юуныхаа тавьж байгаа асуудлаар дараа жилийнхэн төсөв дээр нэмэгдлүүдийн одоо төсвийн хүрээний нэмэгдлүүдээр гаргаад тавиад өгчихсөн. Тэгэхдээ энэ чинь бас засгийн газар асуудлыг бүрэн шийддэг тийм ээ. Тэгэхээр бол түрүүн засгийн газрын тэргүүн засгийн газар дээр энэ 3 талд жагсаж байгаа усуд болон эрүүл мэндийн яамны сайд одоо хурж ирээд үс шаттайгаар нэмэгдүүлэх боломжийг засгийн газарт даалгацлаа шүү дээ. Тэгэхээр бол энэ судалгаагаа хийгдээд тодорхой хэмжээнд хүрэгдэнэ л гэж харж байгаа. Салбартаа тулгамж байгаа бас нэг асуудал бол эм эмнэлгийн хэрэгслийн асуудлууд, эмийн худалдааны асуудал, чанартай эмийн асуудал. Тэгэхээр бол одоо бид саяхан эмийн одоо үнийн одоо платформыг ашиглалтанд оруулсан. Та бүхэн бас харсан баг. Одоо иргэн бүр өөрөө тэр сайт руугаа платформ руугаа ороод хэрэгжилж байгаа эмээ гайл дээр ямар үнэтэй орж ирсэн, гайлын татвараа ямар ирсэн, аж ахуйн нэгж дээр ханган нийлүүлэлт байгууллагатай ямар үнэтэй орж ирж байгаа. Тэгээд тухайн аптек дээр тэр 1200 тэр цэг болгон гарч ирж байгаа аптек дээр ямар үнэтэй авах вэ? Тэгээ энэ аптек манай хажуудалд байдаг аптек, энэ хороолд байдаг аптек хоёрын үнийн нэг миний авах гэж байгаа үнийн дүн зөрүү хэр байна уу гэдгийг хардаг болчихсон. Энэ бол одоо маш том дэвшил. Цаашдаа бид эм эмнэлгийн хэрэгсэл эмийнхээ зохицуултыг төрөөс эмийнхээ зохицуултын үнийг хязгаарладаг, тогтоодог түвшинлэг хүрнэ. Дэлхийн бусад орнууд яг л тийм түвшин төрөөс өөрөө энэ эмийнхээ үнийг тогтоодог түвшинд байд юм бэл. Тэгэхээр одоо хит их түрүүний та биднээс одоо тэр платформ дээр тэр дашбордон дээр харахад бол зарим нэг эмнэлэг нь бол одоо нэг маш их байгаа тийм үү. Тэгэхээр дураараа нэмж штэ. Зарим нэг нь бол бололцооны нэг 10-15% нэмэгдэлтэй зараад байдаг мөртөө. Зарим нэг нь бүр 20 бүр нугалсан хэмжээний одоо ашиг болоод байгаа байхгүй юу. Тэр нь одоо аслагдсан газар гэдэг юм уу. Эсвэл байшил багтаа газар гэдэг юм уу. Тэгж явж байгаа аж ахуйн нэгжийг хязгаарлана. Тусгай эрхийн чөлөөлнө, тусгай эрхийн зогсоно. Тэгжээж Улаанбаатарт байгаа ингээ хар мянган олон одоо аптекууд энд үйл ажиллагаа явуулж байгаа бол хөдөө орон нутгийн дээр сумд очиод ижил үнэтэйгээр тэнд бас ажиллах нийгмийн хариуцлагын хүрээнд бас давхар ажиллуулах, хамтарч багцаар нь ажиллуулах ийм зохицуултыг хийж өгнө гэж харж байгаа. Баярлалаа Түнзээ. Ямар ч үсэн ингээд эмчнэрээ маань зорьсон зорилго нь биелээсээ эмчнэр маань ч гэсэн тангарахтаа үнэнч ажиллаж байгаа учраас бид нар бол эмчнэрээ бас хүндэтгэж явдаг л да. За тэгээд урилгын маань хүлээж авч ирж манай студид яг өнөөдөр тулгамдаад байгаа асуудлуудаар тодорхой хариулт өгсөн танд баярлалаа. Цаашлах нь ажилд амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд өнөөдөр бас хамгийн халуун сэдв болж байгаа. Эрүүл мэндийн яам бол өөрөө бодлогын яам. Тийм учраас энэ салбарынхаа ажилтан ажилласан нийгмийн асуудлыг шийдэх, эмчнэрийн цалин тэтгэврийг одоо энэ юмны өсөлт инфляцтайгаа уялдуулж нэмэгдүүлж байх бодлогыг бол байнга авч явж идэг. Цаашаа гэсэн эрүүл мэндийн анхан шатанд ажиллаж байгаа эмчнэрийн доктор суурьшилтай ажиллах. Одоо хөдөө орон нутагт сум дээр баг дээр ажиллах эмч одоо цалингийн асуудлаас нийгмийн асуудлаас болоод одоо маш цөөрч гисэн тийм үү. Тийм учраас бид энэ резидент эмчийг сургалтыг 3 жил болохоор 3 жилийн хугацаанд заавал 1-2 жилийн орон нутагтаа заавал тэр сумдаа багтаа ажилладаг байхаар тэнд ажиллаж байгаа аслагдсан нэмэгдэл цалингуудыг өгдөг байхаар тэгээд цалингийнхаа нэмэгдлийн зэрэгцээгээр эмнэлгийн ажилтнаа суурьшилтай ажиллуулах тал дээр бол нэлээдгүй арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх төлөвлөгөө гарган ажиллаж байгаа гэдгийг л. За баярлалаа. За эрхэм үзэгчдээ бид өнөөдөр студидтэй эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга Очир Батыг урьж өнөөдөр тулгамдаад байгаа асуудлаар тодорхой хариултууд авлаа. Бидэнтэй хамт байсан баярлалаа. Одоо үзэгчид та бүхэндээ бид энэ өдөр